아우, 턱구이 더 걷어오르나? 자, 이제 라임 섬대 나도 못 하셨지, 드리고 해 나도 다 후츠고 와가 없지라서, 가짜가짜 못 하는 것 같아서, 어떤 사람 홀던 보이는 것들이 드리고 해 나도 더 서울 그 주엔? 자, 이제 스님 얼때 홀던 이 하우돌. 허일 터드링, 더 도시를 알아오는 게 어떻고 홀다. 오른손 낮은 다음에 이제 스님 얼때 이 나도 미 함께 얼음 말 홀던 나서 이제 스님 얼 주위서 더 서울 그 주엔? 자, 멀티 북대래. 이기네 зогссон гарааны төхөөрөмжөнд барь ажиллаа. Дарцагтай цэргүүд мөрдийг сааруулж зогсоож байна. За ингээд хэдхэн мөчийн дараа хинасны мөр дэргэнэ. За урагшаа шахаад төхөөрөмжөндөө тулаа зогссон. За одоо дохио хүлээж байна да. Одоо дохио дуграад мөр дэргэн. Тулгар төрийн 2225 жилийн их Монгол улс байгуулагдсны 810 жилийн аа. За энхүү Энэ жилийн үндэсний хөөр наадмын хурдан их насны мөрд гараанаас гарлаа. Бид та бүхэндээ нисдэг камераар гараанаас гарч хурдан их насны мөрдийн уралдааны ягшныг үзүүлж байна. За 375 их нас. За энэ дотор бол олон сайхан хурдан буйнууд яваа. За мөрдийн зул задрах боллоогүй. За эхлээд мараад туу. Хоёр ч мараад туу тасарч эхэлсэн. Мөрдийн зул задрах боллоогүй. Нэг 2 км орчим яваад цовж зул задарч эхлэх байх. За 375 хурдан их насны мөрд дотор Улс үсийн наадмуудад аригдруулсан 58 хурдан их насны мөр төрөхөөр хоёр наадмын тос өрхөөр мөрцөө. За бүр 2 3 ч үзүр гаргаад мөрд хурцорж байна. За эрхэм хүндэтгчдээ үндэсний хоёр наадмын хурдан их насны мөр 375 их мөр гарааны хан зургаагаас өдлөөд эрхэн эргэж байгаа эхтний их баатаруудын сүр тухайтай морин зэргийн тэр тоос төвргөн иймэрхүү байсан болов гэмээр байдлыг та бүхэн болдоо сая агаараас харлаа. Одоо бид мөрдийнхөө хажуугаар нь машинтайгаа одоо араас нь одоо тун дээрээс нь зурагш нь одоо туулж явна. А мөрд дөнгөж эргээд одоо километр хэрэгтэй өгөөтэй яваагүй явж байгаа. Мөрд газар яагач байгаа. За 570 хэдэн мөрнөө сурагшаа сугарч харнаа гэдэг бол одоо бас хэцүү. Хүүхдийн явцгаа сумба. За тэгээд мөрний одоо хурд хүч энэ зүйл бүтээс шилтгаална. За одоо мөрд ингээд бөөм байна шүү дээ одоо. Тэрнээ нөх юм байхгүй болоогүй. За тэр мөрд яг баг мөр зэрд мөр хоёр жаахан ушиг өлгөцөл явж байгаа. Нэрвэл нэг л үзүүр юм мөрд. Энэ ард арын үзүүр тийм үзүүр юм мөрд бол одоо Өдөр хүн өдрөг үс гараг байгаа. Одоо тэгэл хэсэг хэсгээр л араас нь одоо байлан төрлөн. Тулгар төрийн 2225 жилийн үндэсний их хоёр наадам Их Монгол Улсын байгуулсны 810 жилийн ардны хувьсгалын 75 жилийн их хоёр наадмын хурдан их насны мөрд ийм хүү гарааны хан зурхаагаас гарч сулан затраагүй явнаа. За тэр хэлээгүй одоо ингээд энэ наадмын хэрмэр хүрмэр Сагаан хувцастай хөөхдөө зэрдмөр хоёр үлдэртээс л ухсыгаа жаахан жилийн гарын гууд л дарганы мөр дээр бачаад наачж байна. Аа тэр. За хэр алдсанмөр л өнгөрсөн жилийн дөрөв хэр алдсанмөр л одоо энэ 30 хэдийн багц заанд л урагшилж явна. За тэр дарганы мөр бормөр гарчээ. Бормөр өшөөлгөчөж сайхан мормор хоёр чиг хайчлаад л за ингээд гарцсан морч энэ олон морноос гарцсан морч бас нэг талдаа ашигтай сайхан ууж ирчихэн дасцрынгийн мормор байна. Монгол Улсын начин Аранга аймгийн Цэнгэр сумын уяаш Монгол Улсын начин дасцрынгийн мормор ба за түүний ард дээр хээр мор амнангаалтай цагаан уцтай хөвгтэй зэрдмөр яха за одоо ингээд хөвгтүүдийн дугаар тодорхой болохоор үзэж таа бүхэндээ мордын тайлбарыг тэрхэ өргөж игнэ. Одоо морд бол одоо яг ингээд тэрэн тэддийн өн энэ тэддийн өн гэж хэлгэдэл бэрх одоо болоогүй байгаа. Мордын за тэр төрүүч одоо тарихны морд ахаа дараас нь төрлөө. Энэ үүд зөвхөн өнгө орчих хэссэн морд. Ихэл гарсан морд. Одоо ахаад л одоо арын боо мордын зул задар нь тэгэл ордоо урагшил цаа шүү дээ чинь. Харин түргэнч гарч ирж байна да ард дээр энэ. За мэндөрийн хонгор мөр төрөв төвчлөв байх одоо авцгийн кредитийн Монгол Улсын татмандаа яаш
Энд өрийн хонгормор төр урд явна. За ахад ингээд хойд үзүүр юмэр дахиад төрлээ. Энд та мордын төрүү чи нэг л урд үзүүр юмрдийн зодол байгаа. Араа урд дуур эргэсэн мордий. За тэгээд төхөрөмжийн хойд үзүүрээс эргэсэн мордий одоо ахад төрж эхэлж байна. За дайтын хүүгийн баярагийн зэрд мори бүч бандэр. Монгол улсын алдарт. За мөнх хотын хонгормор явна. Тонны ууйн эдэр цогтын мөнх хотын хонгормор. За наатар дотод тунд ууйн дэлгэр цогтын очир хотын хөрмөр. За энэ аварга мөнх хотын Аку аваргын зэрд мөрийн нараас зүтгэлээд 30 хэдээс 20 хэдээс дөрвсөн зүтгэж байна. Мэрчин сумогийн хөрг Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Гавья Тамирчин архан Улсын Хөдөлмөрийн Баатар жигчлийн мөнх хот аваргын маань хөө Аку зэрд гэдэг мөрөд урагшил зүтгэж байна. Монгол Улс Цавхан аймгийн дөрвөлжин сумын уяач Айди Хүгин Баярагийн хөрмөр энэ зүтгэж явна. За тэрхний нэг 10 ад морд тасарсан. За бид яг тэр морд руу шахаж болохгүй аа. Ягаад гэвэл энэ арын хойд өдөрийн мордын зул гүйц задрааг байгаа учраас энэ тасчрын начингийн мор морч одоо ингээд гардаг мордтой ирнэ. Аранга ангийн сэнгэр сумын уяа Монгол Улсын начин тасчрынгийн мор ард дээр нь бас нэг хөөр мор байгаа даа. Чирнэлийн уцтай хөөхөдтэй хээр мөр толгой өндөр толгойтой хээр мөр. За наагур цээзвчтэй хардалттай хонгор мөр яваад байгаа. За нэг 10 хэдэн мөр болоогүй ч одоо 221 дугаартай энэ ашнайгалын уяаны мөр байна. Аян дэмдийн хээр мөрөө да. Навгдэрчийн хээр мөрөө. Фручин одоо шүгүр зэрдийг унсан хөө унсан байна. За тэр дайтын хүүгийн баярагийн хөрмөрийн урагшаа зүтгэж явна. Энэ араас шаардсан хөөгтэн атлаа. За одоо морь дахиад сууж гэдэг. За арын морь дахиад энэ. Ахаад одоо бөөнөөсөн төрлөөд тэр. Одоо яг би энэ хальж эхэлж өрмөрд тийм. Арын морь тийм одоо би юу одоо халаад эхэлж байна. Одоо зүтгэсээр л байна да. Одоо нэг 50-60 ад морь байна. За олон хөндлөн зам тавигаа. За тэр ахаал одоо мөрдийн хөл ширүүсэд эхэллээ. За энэ бөөмөрдүүд ахаад ингээ нөмрөөд очно л доо. Энэдээс одоо дөнгөж 2 км эртээ явж байна. Ахаад 24 км явна. За тэр ардын арын мөрдийн хөлийг хараа таавах юм л дээс л. Яг л гарсан шигээ л одоо араас хэц хэсгээрээ 10-20-10-20 одоо урагшаа зүтгээд байна. За төрүүчийн мөрдийн одоо ихэж гарсан мөрд бол одоо хуурай духан мөрд. Хуурай нэлээд ачхан цаас. Одоо л харин энэ ардын арын мөрднөөс одоо биеийн халаад очиж байгаа мөрдлөр шал төрөндөө. За тэр хурдан хээр халдсан мөрөөр тэр ардлаа одоо урагшаа зүтгэжил буян нэмхийн хээр халдсан мөр өнгөрсөн жилийн наадмын дөрөв мөгнөө хээр халдсан мөр 50 хэдээс одоо урагшаа зүтгэж байна. Хүүхдүүд гар утлахгүй штайхан сахан хадгалаа. Зугуухан штайхан дөхүүлж байна. А тэгээд одоо газар амьтдээ одоо дөхүүлнүстэй харин Хаккугийн зэрд мөрөөд одоо зэрд татсан мөрөөд нэлээ урагшилчихээ төрүүчээс. За одоо энэ өнгөний мөрдөн дээр очивол яах вэ? Энэ өнгөний мөрдөн дээр очих болохгүй байна. Ягаад гэвэл мөрд олон игнэгээр арын мөрдийн зул задрааг урагшаа түрээд байгаа учраас үрдөөс яг тэр мөрдөнд өнгөний мөрдөнд тулаад ашиг зураг аруулж болохгүй байна. Мөрдийнхэн зулыг гүйсэд одорч мөрд гүйсэд цовсны дараа одоо өнгөний мөрдийг арахгүй завсагчтай бол одоо манай үзэгчд наадамчид эндээс л одоо энэ ямар мөр өөрсдийнхөө мөрд гэсэн харж байгаа хэд бол одоо энэ 100 гаад мөрдийн араас одоо дахиад одоо ойрхон тэрхний мөрдийн өнгийг харуулж явж байна. Энүүхэн хооронд дарагшаа суугаад эргээд ирэх хооронд л энэ ард явсан мөр урагшаа очсон байх шээ те төрөвч хаккугийн зэрд мөр энэ төр бол түргэн очиж байна урагшаа мөрд үл ирнэ. За өнгөний мөрдөн дээр одоо нэг очиад тахъя. Хардалтай хонгормор өнгөлдсөн. За энэ одоо Тасчрын начингийн бормөрний ард дээр яг зүгтээ ард бод хонгормор өнгөлдсөн байна. Түүний ард дээр бормөр яваа. 6 номертэй хулмөр яваа. За энэ Орхон аймгийн уяач аймгийн гадар туяа Чулуун Батлын Бачрагын шагаар хол гэдэг мөр байна.
За бид нэр хойш явах бол морд жоохон урагшаа шахаад байх шиг байна бид. Арын мордын одоо суул гүйцэд дотраагүй хаа сэгнийг нэг нэгээр морд шахаад байгаа учраас бол одоо хамаагүй урагшаа явж болохгүй байна морд руу шахаж. За дачрангийн мормор халамгэлж эхэллээ. Бачаргалын шагаа холмор тэр бондонд явна. За шар суцтай хөгдөө хэрмэрийн сэргэлэнгийн хэрмэр байна. Хавчиг хэрмэр мөн байна. Өрөнгө аймгийн 900 сумын овол Монголын мөрөнгө спорт үеийн албаны ерөнхий нэр бичгийн дараа бүргийн сэргэлэнгийн хэрмэр мөн байна. Тэр удаан өмдтэй хөгдөө шар суцтай хөгдөө. За мэндвэрийн хонгормор яваа тэр цаагаан цаана яг саатал нь явж байна. Шар суцтай хөгдөө хэрмэрний саатал да Булган аймгийн Гурдан Булган сумын яаж авцаг дээр компаниас хэрэгтэй Монгол улсын гавь төрөлхөн бүргийн мэндвэрийн хурдан хонгормор өнгөрсөн жилийн одоо Монголын хамгийн хурдан мөрний уралдаан төрүүлсэн мөр дөө. Ишиг Батрын хэрмэр байна. За өсгийсэн хэрмэр мордож байсан өглөө тэрүү. Тэр хэрмэр одоо энд нэг 3 5 7 10 мөр. Засар мөнгөтэй одоо түүний ардаар эсвэгийн давгдэрч хэрмэр. Жижигхэн зэрдмэр. За одоо бол арын мөрдүүд бол зовж эхэллээ. Цагаан хөтлөглөг өлөг дөнгөж цанын баас ирж байна. Одоо хязаалангийн зурхаа дөнгөж одоо төхөж ирж байна да. Одоо газар бол яагачгүй байна. Хэмэрдийн уралдаан гэдэг бол одоо энэ газрыг шахах гэж уралддаг мөр уралдаан. За бүрэн сэргэлэнгийн хавчиг хэрмэр бол одоо сэшн дараа явчлаа. За энэ шаргамар орж иж байна эндээс. За энэ арын мөрдийг харуулдаг. За энэ мөрдөөс одоо урагшм утанда. За суугаад одоо арын мөрдийг харуулъя. За цагаан хувцастай хөвгөдтэй жижигхэн зэрдмөр. Ерөөлтийн халдсамар мөн байна өө. Ерөөлтийн халдсамар. За гарчдаг мөрдөө ер нь тэгээд ихэл зугуухан байна да. Энэ хяалгуу араасаа явж байгаа ерөөлтийн халдсамар чинь. За хонгормор. Хоёр сайхан мормор. За одоо мөрд бол одоо нурагшаа төрлөөд байна да. За тэр загур Бүрд Баатрийн загламртай адилхан мөр тухайгаа дараад ирдэ. Мөнхөтэй халуун мөрүүд да. За тарихны мөрөн дээр ирэхээс өмнө арын энэ араас бол олон мөр шахаад байгаа арагшаа нэг шахаад татхыг харъя. Аавар зогсож байгаа талын хоомор дээр жоохон холхон нуур байж байгаа дахиад хараацгаая. За тэр энэ хэдэг эсэг мөрдүүд бас бонд одоо ер нь тун шидрүү хүн хийж яваа. За тэр энэ дэс шаргамар орж ирлээ. Ширүүн шүү энэ арын мөрдүүд одоо бие халдсаа одоо энэ урагшаа бол одоо ер нь урд талын одоо хураад хүн байсан мөрдөн дээр тархимаар ойрхон байна уу? Ер нь тун амархан очиндоо хэдүүл ер нь. За жоохон татацгаая. Ахаад энэ хэдэн мөр. За урд талынхаа мөрдийг харъя. Тархиныхаа мөрдөн дээр очиад тээ. За ерөөлтийн халдсамар яг энэ хий дээр явж байгаа цагаан хувцастай хөвгөдтэй. За их хурдан халдсамар дэ усын наад нэг эргэжсэн юм уу үзэн дүнжин гаргуу уралдаан хөвж төрүүлсэн. За ерөөлтийн халдсамар дүтгсээр байна. За одоо харин өнгөний хэдмөр маань бол сувжээ. За чи өнгөний хэмрдэн дээр чи бүгд энэ дугаараа хэрж үтгэж байна. Эний ямар мөр өнгөнд яваг л одоо зөвхөн авахын дээр харуулъя. За мөрдийн хөл бол одоо жигдэрчжээ одоо төрүүл Ташкентэл дарлаад байснаа бот бол одоо бүгд хадгалах нь хадглаа. Таримынх нь өлцүүлраа. За энэ дасчин начингийн мормор бүтэлсэн хавэрээ. Авцгийн мэнд үерийн хонгормор. Ардаар энэ цаа гурм жижигхэн саарл мөр. За дайдын үгэн баярагийн хөрмөр. Тахан аймгийн сонгон дөрвөлжин сумын дайдын үгэн баярагийн хөрмөр. За бүр түрээ дараад ирлээ. Монгол улсын мандаа яаж дайдын үгэн баярагийн за унган хурдлын Бидэн сайн ямар мэдсэн доо энэ тэдний нэг нь одоо энэ дайтын үгэн баярагийн хөрмөр цаагуурныва дасчир начны бармар. За авцгийн бүрийн юм дээрийн хонгормор 4 5 даяар явж байна. За наагуурны бармар яваад байгаа. За дайтын үгэн баярагийн хөрмөр хөшөө өлгөж хэлж байна. За бармар энэ хэрэг одоо гамтай дурдлах хэрэгтэй да хүүхдэр Сайхан татаад явах хэрэгтэй байгаа юм да. Газар яагаад ч үгүй шүү дээ. Цагаан хөдлийн баруун руу
баруун хот руу орж ирчих дээ болоог өлөөж байна. За одоо л эргээ суу хотууд одоо арын мэрдний цагаан хотны наад дээр ирэхэд бол арын мэрдийн байр байцвал нилээн өөрчлөгдсөн. Мэрд бол нилээн суусан. Дөрвөн өнгөн гарсан мэрдээс нилээд нь үлдчихлээ. За энэ аваар хар мэр халтармар орж ирж байна. 550 508 дугаартай хар мэр байна. Саран дэвсгэртэй уран нүдний чандам намхтай хэрмэр. Хармэр. Далантай алтан гэрлийн хармэр байна. Өрхангийн тарагтын Өрхангийн аймгийн тарагт сумын яаж далантай алтан гэрлийн хармэр байна. За дайдын хөгийн баярын хөрмөр хөтөлсөн хэвээрээ сайхан хөдөрчиж. За хөг дамын сайхан дараа явах хэрэгтэй байна. За уран мөрөд одоо сайхан амрал байна. Би сайхан амар. Сайхан хөдөрчлөө. За ард энэ ахардэлтэй хонгормор яваад байгаа хөвгдийн өмөр үсрэгдэх байгаа. Дасрын нэтний өмөр өрнгийн дарагтын алтан гэрлийн холм. За холмөр төрөвчийн холмөр. Бачаргын холмөр архан аймгийн уяач. За тасрынгийн мармар төрж байна. Цаагуурга саарлмарны хөвгдөний номер хэрэгдэхгүй байна да. Дэмчиг садлын сахар мөрөө. Саарлмар. Саалаг мөрөө яваад байгаа. Төрүн шир цагаан сартай хэр мөрөө яваад байгаа. За одоо жоохон бороод өсч байна. За хонгормор чирдээс ардаар дараат. Цахтан аймгийн дөрвөлжин сумын яаж дайтын хүүгийн баярагийн Тэрдмөр төрийн их хоёр наадны хурдан хөлөг мөрдийг хөтөлсөөр байна. Монгол улсын дотмонд байж тасцлингийн өдөр тэргүүт унган хурдгалын олон сайхан хурднууд энийгдээ. За өнгөрсөн жил бол одоо эдний алын хурдан хээр халдсан мөр. За хөрмөр төсөн хөвөрөн хоёр жиг урагшаа хатгацсан. За энэ цагаан хөдлийн баруун жилгаар орж ирэх болоогүй шүтлэнгийн зурхаа дээр ирээгүй байгаа шүү дээ. За одоо арын мөрдийг нэ харуулнаа. Тэг шидтэй. Арын мөрдүүд одоо шал өөр болсон багс та бид бол тархины мөрдөд нилээ явчлаа бүр зогсож байгааг харуулчих. Арын мөрдийг. За бар мөр одоо сууж эхэлж байна. Цэрэнгийн мөр. За шарга мөр ороод ирсэн. За цагаан хөвч Максин дэрлэгүүдийн шаргамар биш үнэ. Шинзэмбогийн Батсанбогийн шаргамар байна. Дүшин ширээ Сухатрын дүшин ширээгийн дамдын нэрч байгаа тун энэ шаргамар тэр жилийн хүүхэд нь оччиход энэ Батчулуумандаа байж ойж байгаа. Хүүхэд нь очоо тэр жилийн уралдаж чадаагүй. Энэ улсын наад тусна айрччихл мөр гэж олон жил хараад байгаа мөр дэнийг үл яхангаггүй. Энэ шаргамар юм байгаа юм. За одоо арын мөрдүүд харин би халдцаацсан нардаас зүтгэлээдээ том саарл мөр зүтгэж байна. Хээр мөр зүтгэж байна эндээс. Зэртлийн хамрд руу, хурдтай хамрд руу яа. За алан цагаан шарга мөрд үз. Загал мөрд төдөл өргөшин зүтгэлээ дээ. За өрнгөн тарагтын хармар. За орхны бачаргын хулмар 2 3 мөр л өдөө. За хулмар нэр нь нэрдсэн юм ба. За энэ шаргамар Батсанбогийн шаргамар. Урагшаас үзлээ. Энэ үл зүтгэдэг мөр аа. Энэ Батсанбогийн шаргамар. Одоо энэ олон жил цээжинд дурлдж байгаа мөр. Тэр жил одоо их сайн байх та 575 таа хулмар л өдөө. Бачаргын хулмар 597 дугаартай 697 дугаартай өндөр зэрдмөр байна, өндөр хөрмөр байна. 111 дугаартай хээрмөр байна. За Сэрэнжимдийн хээрмөр, Макс хээрмөр байна. Давдэрчин Амбатрын хээрмөр, Осорбай Тамхта өнгөрсөн жилийн улсын наадмын айргэмэр. Араас үтгэ дараад ирлээ дээ, харахгүй өртөөмөр. За 6 дугаартай хулмөр, Бачаргын хулмөр. За энэ хонгормны дугаарыг хармаар байна. За Монгол улсын мандаа байж дайдын хөгийн баярын хөтөлсөн хөвөрөө
За тэр цаагуурга мөрний номер гэрэн 954 дугаартай бармаар 954 дугаартай бармаар. За. За, Туванжин ганд нэмэр мөрмөрөна. Хөвөлтэй аймгийн Халиун сумын ууяаж Монгол улсын алдарт ууя. Туванжин ганд нэмэр гоо ажил үйлдвэрийн гоо ятчин Туванжин ганд нэмэр гоо мөрмөр байна. За, хонгор мөрний дугаарыг хари алаг мөрний дугаар тавигаа юм. За, саарл мөр зүтгээд байгаа. За, арын мөр шарга мөр шороод үлдээд. Таарах шиг шарга мөрийг харуулъя. За, тэр их хоёр наадны хурд их насны мөрдийн уралдаан гэдэг бол одоо үнэхээр шавхсан юм уралдаан болдгоо. За, Батсан бүгийн шарга мөр шороод үлдээд байна. Эртээс хөөхөд хаяа ганцаг жишэр өргүүлээд ер нь хана гараад ихгүй дараа л одоо ороод ирж байна. Ардаа ер нь Давгдаржин Ганбаатарын хэр мөр яваа. Хишиг Баатарын хэр мөр байна. Дүнжин гар уралдааны тэр Хишиг Баатарын яг энэ наан явж байгаа нүсгийн хэр мөр. Энэ жилийн Дүнжин гар уралдааны тэр Дүнжин гар Хишиг Баатарын хэр мөр. За 1095 дугаартай хонгор мөр байна. 1096-95 дугаартай ахрад элттэй хонгор мөр байна. Нимнэттэй хонгор мөр. За хүүгийн дүм бэрийн хонгор мөр. За энэ бас л одоо ингээд зээшэнд гардаг мөр л дээ. За хүүхдүүд харин сайхан хадгалсан байна. За шарга мөр араас үтгээд ороод ирсэндээ Ацсан бүгэн шарга мөр. За Хупан аймгийн Огоод уяач. Батсан бүгэн шарга мөр ороод ирлээ. Монгол улсын мандаа уяач. Тэр инаадд нэг өдөр хоёр их насны мөр төртөл одоо тэр хамаа хүзэн өндөрдүүлж байсан. Хондгой аймгийн дэрэн сумын уяач. Монгол улсын мандаа уяач. Бүр газрын мочлууны За 309 дугаартай ухаамар Улаан Авцтай хөөгдтэй. За Туванжин ганд нэмрийн мормор энэ араас нь хээрмэрний энд яваа. Ишиг Баатарын хээрмэрний урд яваа. Тарагтын алтан гэрлийн хармаар энэ бол өөр ханган тарагтын. Хонгор хад зам. Батралын Инкватрын хонгор хад замаар байна. Тэр хардлтын хонгор хад замаар 309 дугаартай хонгор хад замаар чинь бол. За одоо сая цагаан хөдлийн их хөө төгсгөл бол нэгэн одоо шавхсан да одоо уруугаа жоохон уужрна да. Ингээд л одоо газрын гол очиагаа бол хөнгөрчих гоё. За одоо Хишиг Баатарын хонгор хад замаар хөдлөж эхэллээ. Өрөнгөө аймгийн Дараг цумын яаш. За ардаар нь Дайдын Үүгийн Баярагийн Дайдын Үүгийн Баярагийн өрмөр. За энэ Бачаргалын холмөр, Хишиг Баатарын хэрмөр, Алтан гэрлийн хармөр. За 697 дугаартай өндөр зэрдмөр. Ороод ирлээ том хөхтэй энэ томчмөр юм байна. 697 дугаартай. За ахаа Дайдын Үүгийн Баярагийн өрмөр өнгөлж эхэллээ. Бүгд энэ гар хөдлөж байна. Мөнх Эрдэнэ Арслангийн өрмөр байна гинэ. Байна. Ранга аймгийн Булган сумын овоод Монгол улсын арслан Мөнх Эрдэнэ Арслангийн өрмөр байна. Энэ өндөр өрмөр үл. За тарагтын алтан гэрлийн хармөр. За одоо харин морд жаахан цовж эхэлж байна. Үзүүрийн хоёр морч одоо зайллаа да. 697 дугаартай 309 дугаартай. Өрөнгөн тарагтын За тарагтын хоёр хүний мөр л одоо хоёулаа ангилж эхэллээ. Зуузаа хадгалж хармөр үл. Батрын инкватрын хонгор алдсамар. За өрөнгөн тарагтын алтан гэрлийн хармөр. За инкватрын хонгор алдсамар чи энэ зайлчих юм биш үсттэй. Энэ өдрийн дөрвөн мөр эндээс тодорч байгаа юм биш үсттэй. За алтан гэрлийн хармөр бол дараас одоо энэ эхлээл цээж гарсан да. Жохон татъя да. За арын мөрдийг харъя. За арын хамрдык арын мөрдтэй хэрэг заа. Дайдын Үүгэн Баярагийн хөрмөр үү. Энэ сайхан газар амраатай.
Сайн дайти хүүхэн баярын хөрмөрийг бол одоо хүүхэд амраадаа 10 мөртөйг найраах хэрэгтэй одоо. Төрөөчө 2 мөрөд төрүүлээд явцсан харамдаа нэлээ үрэлцэх байх. Дайти хүүхэн баярын хөрмөр бол одоо энэ тун дөөжөхөн гэрчлээдээ за энэ мөнхөрд насдынгийн хөрмөр. За их л өндөр мөр байна. Цаагуур нь одоо хул мөр юу аа? Зоригтын хул мөр яраад ирсэн байна. Тэгнэ тэр. За энэ бол үнэхээр давтай мөр өө. Энэ одоо тэрийн наадмын олон айрыг төрүүлсэн их хурдуралдааны бүсэн уралдааны олон айрыг төрүүтэй. За саарлмар орж ирлээ. За хүүхдийн дугаарыг харъя. 100,000 ганд мөр гомөр бормөр үлдэрэндэгэд аваад үлдлээтэй хүүхд нь 1096 дугаартай юм уу 1100 дугаартай саарлмар байна. За урагшаа зүтгэлээ. За зоригтын хулмар бол одоо үнэхээр давтай мөр өө. Ямар ч үед бол одоо энэ авдэр хэд зоригтын хулмарыг үлэрнэ. Эхний тав морноос хасдаггүй. Ийм л одоо морьтой хүүгийн дүм баярын хонгормор харин жоохон үлдэж байна. За холмор загалмор үл саарлмор үл ерэн зүтгсээр л байна. За жилхагийн улам баярын хулмор байна. Төв аймгийн заамар сумын яач жилхагийн улам баярын хулмор. За зүтгэлээ даа тэр хулмор өргөшөө. Бүрэн морин дээр очилоо. За төрөвч 2 мөрөнд дээр ч ингээд удаад очих юм. За хөрмөрний өгдөд дагаад хөдөлгөж болохгүй юм байна да. Их зүтгүүлж болохгүй да. Газар ч болоогүй шүү дээ. За хнесний мөрдийн уралдаа үнэхээр шимтэй уралдаа болж байна. Тэрхний 2 мөрөнд дээр очие. За өнгөний 2 мөрөд одоо тэнд л оролцож байна харин. За өнгөний 2 мөрөнд дээр нь очиад тах. Яа энэ хоёр мөр бол одоо шимтэй хөрөлтэй болохын дэ араас үтгэж ирсэндээ өрөн мөрөд өртөө сайхан хадгалж явах хэрэгтэй юм гадаа дэ үгийн баярын хөвгтөл. За өнгөний хоёр мөр энэ тасарчжээ. Өр хангаан тарагтын инкватрын хонгор алдсан мөр өр хангаан тарагтын алтан гэрлийн хармаар хоёр. За тарагтын хоёр их насны мөр л 100 холбоцсон өнгөлж явна. За одоо хоёулаа ширэн за хонгор алдсан мөр арай жаахан Эцэс чангулуу хармарны гэсч чачаах нарийнхан болоо. Тэгтээ таарсан, биндэ таарсан хоол үстэй сайхан хөлдөстэй юм байна хоёла. За газар уулаарай болоогүй. Одоо тэгтээ 10 км дотор ороод ирсэн. Өвөрхангай аймгийн тархсумын яач алтан гэрлийн хармар өвөрхангай аймгийн тархсумын яач энэ Бадралын инкватрын хонгор алдсан морь хоёр. Үндэсний их хоёр наадмын хурд их насны мөрдийн уралдааныг өнгөсөөр явна. За нэ ташаагаар ирэлцсэн. За энэ хоёр мөрний уралдааны за арын хоёр мөр бол ширүүх орж иж арын хоёр мөрийг нь хараах юм. Арийнхан хоёр мөрийг нь харъя. За хул мөрийн өнгөндөө гарчжээ. Улан баярын Чинбатрын улан баярын хул мөр. Дайди хүүгийн баярын хөрмөр хоёр. За хоёулаа энэ хоёр үүдэн хоёр за хул мөр чинь хоёдуур даах мөр болтой ер нь тэгээд зүтгэж гэж байна. За. За хулмар хөрмөр хоёрын хуралдааны харъя. За төрүүч хоёр нь яг хөвөнтэй байгаа. За хүүхэд жоохон давирч өгч байна. За хол алдаж болохгүй гэсэн тооцоотой байгаалтай байна. Харин. За өнгөний хоёр мөрөнд энэ хоёр мөрөд нүүгэл ирэх баха. Өнгөний хоёр мөрөд ихтэй ер нь хоёулаа жоохон уужирдсан даад болохоос энэ хоёр мөрийн дөрвөн мөрийн хоорондоо за ахаад ойртож эхэллээ. За өнгөнд яваа хонгор алдсан мөр бол өнгөнд нэваа хонгор алдсан мөр бол Өвөрхангай аймгийн Тархт сумын уяач Бадралын инкватрын хонгор алдсан мөр ёо. За ард энэ мөн Өвөрхангай аймгийн Тархт сумын уяач Алтан гэрлийн хурдтай хармар. За түүний араас бол одоо Төв аймгийн Заамар сумын уяач Чинбатрын улан баярын хулмар. За тэний ард Завхан аймгийн Дөрвөлжин сумын уяач Унган хурдгалын уяач Дайди Үгийн баярагийн хурдан хөрмөр зүтгсээр байна да араас. За дөрвөн мөрний хоорондын за хор орондоо бас нэлээ зайтай болчлоо. За тав мөрийг нь хараад тая арын одоо тав мөрийг нь хараад тая. За энэ бол одоо улан баярын хулмар. Дайди хүүгийн баярагийн хөрмөр. За уйтад хөдөлгөлөөд за хулмарын дээр авчих юм байгаа үстэ. За арын мөрийг харъя. За арын мөрийг нь арын 3 мөр ширүүх яваа шүү. Ширүүх өлтөө яваа. Газар бол одоогүй байгаа. За араас нь 3 мөр л одоо
хоосууд нэлээд байх шиг байна. Нарын 3 морийг зогсож байгаа даруул чи. За 4 морийг нэлээд тасраа илчлээ. За одоо шир үхэл байна да. За мөнгөрд наслангийн бүрэн мор. Зоригтын холмор энэ л зүтгэж явна. За хандмөрван бормор. Уултай аймгийн халиун сумын байж Монгол Улсын аж үйлдвэрийн байцчилтан Тованж мөнгөнд төмрийн хурдан мормор зүтгэж явна. Энд Нагуур нь Харангай аймгийн болгон сумын байж Монгол Улсын арслан Монгол Улсын авиа тэмэрчин Дуламжийн мөнгө эрдэнийн бүрэн мор түүний ард дээр Уултай аймгийн Шарга сумын байж Зоригтын холмор. За тэгээ арын хэдэн мөр хуучин мөрд үл хэвэр яваа. Шаргамар хонгор хадсамар. За тарихны 4 морин дээр очихад за энэ хавиасууд одоо хэргийн 5 морины нэг нь тодорхойлоо. За урд 4 морч нилэн тасарцсан. За ийм зайтай байна. Бидний одоо хорон дулдж морины дүрсийг араас нь арахаас өөр аргагүй гадаг нилэн зайтай тасарцсан маань хэдэн мөр бол. За одоо хорондоо ихэл оролцож байна да энэ арын хэдэн мөр бол. За нараас Таваа шаргатын зэрдмөр, Акуу таваа шаргатын зэрдмөр араас орж иж байна. За тарихны 4 морийн хоорондоо уулзах нь яах нь вэ чинь? За энэ нэр нь тун ойрхон болсон байх чи юу вэ? За тоосгүй. За тэгнэ 4 морины заяр нь тун ойртчихж. Тэгээд хүүгийн баярагийн өрмөр ахаад нэхэд хоёр руу ороод ирлээ. За инкватрийн алдсамар өнгөлсөн аваарай. Урангай аймгийн дарга сумын яаж. Атралын инкватрийн хурдан хангар алдсамар төрийн их хоёр наадмын 375 их морийг өнгөлсөн аваарай. За ард дээр нь самбай дэрлээд үдэн ховрын зайтай. Давхан аймгийн дөрвөлжин сумын яаж. Монгол Улсын мандаа яаж. Унган хурдгалын яаж. Айдын хүүгийн баярагийн хурдан өрмөр. За түүний ард дээр Төв аймгийн Заамар сумын уяач Чинбатын улан баярын холмор ард дээр нь Өрөнгөө аймгийн Тарагт сумын уяач Алтан гэрлийн хордон хармар гэсэн дөрвөмөр хоорондоо нэгс нийлж аваад тэгээ одоо баяр нахаад өөрүүлж байна. Хармарын дөрөвт явж байна. Саралмөр бүрэнмөр хоёр бол нэлээд уралсан уралцж ирээ тачгинж ирээд энэ хоёр мөрөн дээр нийлчлээ. За газарч болоогүй дээ ахаад ирнэ. Одоо ахаад дөрвөд одоо 4 км-ийн зай бол байна. За хонгор хадсамар хоёр жих ажлаа тэр нь явтал хөдөлгөл хөдөлчих гээд байна уу? Сайхан хөдөлөцсөн, сая жоохон бороо орсон, газар жихтэй болцсон. Өрөнгөө аймгийн дарагт сумын уу яач? За өнөөдөр ч одоо гүний нэг сумын, нэг аймгийн, нэг халын мэрдэл одоо энэ бөмбөөр тарихын дасгаад байна. Өрөнгөө аймгийн тарагт сумын хоёр ихмөр хугуул уу яачтын хоёр сайхан ихмөр одоо тарихын дурдж байна. Бадралын инкватрын хонгор хадсамар өнгөлцсөн. За тэгээ одоо дөрөвт нь одоо Өрөнгөө тарагтын алтан гэрлийн хармар яваа. За хонгор хадсамар чинь тасар мөнгөтэй болж гэнэ үү. За арын хоёр мөрийнхөө хөлийг харуулъя. Арынхаа хоёр мөрийн хөлийг харуулъя. За арын хоёр мөрийн хөл үл юм байна. За энэ улан баярын хулмар. За Алтан гэрлийн хармарыг жоохон амрааж байх шиг байна. За хулмарыг түрүү нилээ араас зүтгүүлсэндээ гойдож зүтгүүлсэн. Одоо харин жаахан амраамаар юм санагдаад байх юм бодсон бол за хармарны хөөгдүүд амраагаад жигдээ юм ацуулаад байна. За энд ирэхэд одоо мөрдийн хөлүүд арахгүй сулрддаг л да. Арахгүй шавхсан уралдаанууд үссэн. За арын мөрдөч одоо энд хөлн сулрдсан байгаа. Ер нь энэ дөрвөн мөр бол нилээ сайлсан. Гэхдээ одоо араас их шир хүмүүс мөр Ирхийг бол одоо үгүйсэхгүй тэр жил даваа нмийн хараа алдсан мөр энэ бүл нь их л халаас зүтгээл одоо тавлж үсэн санаж байгаа. За мөнхрд насдынгийн өрмөр дээр араас л одоо салаад зүтгэж байна даанаашаа. Энэ хоёр мөрөнд дээр лав ирэх байхаа. За жоохон зогсч байгаа таруул чи арын мөрийг. Арын мөрийг жоохон зогсч байгаа таруул. За мөнхрд насдынгийн өрмөр. Нөгөө хоёр мөрнөөс ган төмөргөө. За хакуугийн зэрдмөр ороод ирлээ. Тэгнэ. Түр 78 руу орж иж байсан. Одоо араас орж иж байна. Хаккугийн зэрдмөр. Монгол Улсын хөдөлмөрийн баатар Бэрэгжлийн сумын хавар Төв аймгийн Эрдэнэ сан сумын уул Хаккуу таваа шаргалын зэрдмөр. За одоо сайхан амарсан. Харин араас зүтгэлээд их холоос ер нь тээшэнд гарсан. Тэгээд одоо ард үлдчихэж байгаа. Тэгээд араас л ахаа зүтгэж байна да үзэр рүүгээ.
За одоо сайхан хүүхдүүд амрааж үзүүрийнхэн уралдааныг боцоох юм байлгүй дээ. За зэрдмэрийг бол одоо жоохон хамраагаа тэгэл одоо зүтгүүлээд байна. Монгол Улсын хөдөлмөрийн баатар мэрэгжлийн сумогийн гахмар хаку даваа жаргал даваагийн зэрдмэр Монгол Улсын хөдөлмөрийн яаж Монгол Улсын авиатамч төв аймгийн зэрдлийн сумын уу яаж Амбатарчагийн он уяа сайдгийн даруулдаг энэ хурдан зэрдмэрийг бол за энэ мөрөө бол одоо ам тутмандай бол одоо энэ төрийн наадмын тусалдаг төрүүлхэл иймэр битэмэр ёо гэж ярьдаг энэ олон уяачд гэж үздэг олон наадмын төрүүл жаригдсан за өнгөний мөрдөн дээр очио одоо за хаккугийн зэрдмэр бол одоо нэлээ араас үтгэж байгаа гэхдээ энэ ганцаараа бас уралцхмөр байхгүй одоо энэ хоёр мөрдтэйгээр нийлхийн харьяа одоо яад нийлэх нь вэ хаккугийн зэрдмэр хаккугийн зэрдмэрийн хоёр дээр энэ хоёрын уралдааныг үзүүлье өнгөний хоёр мөрөд одоо яг амжаа хэвээр байгаа за энэ хоёр дээр ирээд ямар шоухан уралдаан болохыг харъя хармөр улам бэрээ Улмөр Алтан гэрлийн Өвөрхангийн дарагтын Алтан гэрлийн Хармарын хоёр дээр Төв аймгийн заамрын Улмөр Улмөр хоёр дээр хаккуу даваа жаргал даваагийн зэрдмэр ирлээ. За за туулаа гарах нь уу? Нөгөө хоёр дагаа төдлөх нь барья. За туулаад гарч байгаа юм байна. Зэрдмэр бол за тэгээ нэг туулуулаад зэрдмэрийг амраачлаа. За өөдөөс бороо орж байна. За одоо харин морд бол аль аль нь одоо сайхан амрна да. Бороонд бол харин одоо үнэхээр одоо яг л их нас эрхийн алдал бороо орохоор байсан. Бороо орж эхэллээ. За өөдөө сураа орж байгаа да 26 км туулаад авахгүй дэрж байгаа хамгийн маш их гадэрж байгаа энэ мөрдөнд бол энэ бороо болж төр зүрийн энэ бороо бол тэгэхээр хэрэг болно сэргээлт болно за урагшлий одоо за урагшаа хөдөлгөөрэй за хүний хоёрын мөр бол одоо за барьяа руугаа за одоо яг та трийн дэргүүн үү дээ За одоо харъя. За хангар халдсамар нэлээд тасарчжээ. Хангар халдсамар нэлээд тассан. За тийм үгийн баярагийн зэрд зэрдмар бол одоо хөрмөр бол яг л авинд за хүүхэд нэг давраа төдөлгөж байна. За хөрмөр за хөнгөр хөнгөр халдсамар дээр чи хөнгөр халдсамар нэлээд салдсан шүүрн. Тун ууж ирсэн байгаа. Хонгор хадсамар юу одоо ууж ирсэн эргэж хараад байна хөөхт нь. За хөрмөр энэ тэгтээ жигдхэн зөгч самарч байна да ер нь. Магадгүй одоо яг энэ бар зүүн хонгор руу ороод хонгор хадсамартай золгохын үл үгүйсэхгүй. За хонгор хадсамарыг харуулъя одоо. Өрхөнгөө аймгийн тарах сумын яаж Батрлын инкубаторын хонгор хадсамар ёо энэ. За энэ цагаан хотын зүүн рүү орж ирээд хөдөлцсөн энэ хонгор хадсамар. За хөрмөр шараас ирэн зүтгэжл байна да. За хүүхэд эргэж хараа давирч байна. За яаж хөдлөх нь вэ харъя. За хоёр жиг хаачлаа. За аруулгаа баруун хонгор руу орно, зүүн хонгор руу орно. Тэний санд цай видэ. За хонгор халзамар нэгэн салдсан. За баярагийн өрмөрийг хараа одоо. За орондын зайн ийм зайтай. За хүйн 7 хутгийн одоо буурал дэмждэл уяачд наадамчин олон маань одоо бүгд ээ. За хаккуугийн зэрдмөр араасараа төрлөө. Баярагийн өрмөрөн дээр ирлээ дээ. За хоёулаа нийлээд хөдлөх нь яах нь харъя. За хараасаа мөр ирэхээр бол баярыг өрмөрөө дахиж байна. За тэр. За дага хөдөллөө. Чихэн холмаа гацсаа тэр хараа. Гүмэш та нэрэ. Чихэн холмаа гацайлж байна баярыг өрмөр. За одоо энэ хэрэг одоо хурдмөр гэдэг бол одоо яг өөрө хүн шиг л байгааг та бүхэн харж байгаа. Хараасаа мөрний туран жимээр ороод ирэнгүү чихэн холмаа гад урагшаан зүтгэж байна. Ер нь хурдмөр гэдэг бол Барианы зурхаа хараад би тэн төр чигтэл одоо эзэн хүндээ одоо энэ хүний бүлгэн бол төрснийхээ хэргийг үтээлээ гэж боддгийн хэллээ. Яг тэр шиг баярагийн хөрмөр сая одоо ингэ чихэн холмаа ицсэн араасаа аккугийн зэрдмэрийг шахаад ирэхээр за хурдмөр ер нь энэ хүн зүүн хонгор ер нь уулзах баха хонгор хадсамрын хүчнийлээ сулрчиж за одоо хоёр хөгж явах амраах бах за хонгор хадсамр хоёр тэгтэй хэрэглэн байгаа хөл сулрсан гэсэн хонгор хадсамр хоёр Хонгор халдсамар үл чих хаачтаад байгаа. За хонгор халдсамар Өвөрхангай аймгийн Тарах сумын уяач Батрлын инкубаторын хурдан хонгор халдсамар үзэг шалныхаа өмнөөр хөнгөсөөр орж ирлээ. За арийнхаа хоёр мөрийг бас давхар харна шүү дээ. За хаккуу зэрд нэгэн цаах нь хаккуугийн зэрдмөр. За баярагийн зэрдмөр зүтгэлээ. За Ухаан аймгийн дөрвөлжин сумын уяач Монгол Улсын мандаж тади үгийн баярагийн зэрдмөр араас зүтгэлээ. Өрхөнгөө аймгийн дарагц сумын уяач Батрлын инкубаторын хурдан хонгор халдсамар зургшаан зүтгэлээ. За энэ хүн 7 хотгийн хам буурал дэмжид уран зүгсэн
үсэг чадныхаа өмнөр Монголд Монгол наадмын өнгөссөн энэ цагийн идэрхэн суутуртнуудын хөө уухайн дундан дээр урагшлан орж ирж байна. За хонгор хатсан маш урагшлаа та хүрмээр урагшлаа хонгор хатсан маш урагшлаа. За та удаагүй та цагаан дураас удаагүй байгаа. За хүрмээр чараас ойрхон шүүдээ зүтгэнтэй хөө. За ингээд Урангай аймгийн тарагт сумын уяач. За хүрмээр очлоо араас нь. За тун ойрхон до Урангай аймгийн тарагт сумын уяач Батрын инкубаторын Хонгор хатсамар дөрвөл Зохны аймгийн дөрвөлжин сумын уяач Монгол Улсын мандаа яаж дайтын үгийн байрагийн хурдан өрмөр амын хүзүүдэж Төв аймгийн Эрдэнэ сад сумын уяач Хөргөлийн сумын их хавраг хаккуу даваа жаргалын хурдан зэрлбэр гурав хурдалж. За дөрвөнөөр Хонгор хатсамар Хонгор хатсамар жижиг тавын. За дөрв тавын мордвол одоо энэ тун ойрхон до. За энэ дөрвөн мөрнөөс нэгэн дэгтэй дөрвөн хавсан да.